Эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилт авдаг эмийн сангууд нь эрүүл мэндийн даатгалтаа иргэдэд хариал харгалзахгүйгээр эмийг хөнгөлтэй үнээр цаг тухайд нүхч ажиллах үүрэг хүлээдэг. Нийслэлд эрүүл мэндийн даатгалын сантаа санхүүжилтийн гэрээ байгуулсан 124 эмийн сан байдаг байна. Эдгээр эмийн сангуудад нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар шалгалт хийсэн байна. Шалгалт нь 116 эмийн сан хамрагджээ. Шалгалтаар нийгмийн даатгалын тухай, иргэний эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн зарим зүйл заалтыг зөрчсөн үйлдэл илэрсэн байна. Нийт шалгалтсан 116-аас 76 нь буюу 65.5 онд бага эрсэлттэй, 39 нь буюу 33.6 онд дунд эрсэлттэй, 1 хувь буюу 0.86 он их эрсэлттэй өнгөцсөн байгаа. За ингээд шалгалтыг нийт хийгээд дүгнэлт хийгээд үсгэд нийгмийн даатгалын санхүүжилтээр одогдож байгаа хөнгөлтэй эмийн эрс төрөл цөөн хангамж нийлүүлэлтийн үнд байнга өсөж байгаагаас даатгалч иргэдэд санхүүгийн дарамт үзүүлэх хэмжээнд хүргэж байна. Мөн шалгалтанд хамрагдсан эмийн сангууд нь хөдөлмөрийн гэрээ, дотоод журам, дотоод хяналт шалгалтын журмыг холбогд тохиол тогтоомж нийлүүлсэн боловсруулж ажиллагаагаас тухайн салбарт ажиллаж байгаа ажилчдын нийгмийн даатгалын баталгаа алдагдах тийм зөрчил бол ирэх сарх хогцтой байна гэдэг гаргаж ирсэн. Мөн эмийн санд тавиг Баянгол дүүргийн хаатын тун Энто МББЖ, Бэсан, Баянзүрх дүүргийн Ориг Парм, Сүхбаатар дүүргийн Тайван Ус, Монос, Сүхбаатар дүүргийн Хар Хорон Европ Парм, Арцад Парм зэрэг эмийн сангууд ажилчдын нийгмийн даатгалын шимтгэлийг төлөөгүй байсан байна. Мөн шалгалтанд хамрагдсан эмийн сангийн ихэнх хувь нь эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлөлт үзүүлэх 134 төрлийн эмийн хангалт дутуу, эмийн үнийг хэтрүүлэн тооцсон зэрэг зөрчлүүд илэрчээ. Эрхийн эмийн жор бичиж байгаа эмийн сан бол эмийн жор бичих маяг гэж стандартыг дагуу бичигдэхгүй. Эмийн тун хүнсээ буруу бичиж хэдэн оног уух, ямар үед уух уу талаар тодорхой тун бичдэггүй. Энэ зөрчил бол эрхийн эмлэгд бол нийтлэг гарсан байгаа. За энэ жоруудын танилцуулсан байна. Эмийн жорондор тухайн иргэний овог нэр, нас, хүрс, онош, регистрийн дугаар, эрүүл мэндийн даатгалын дугаар байх хэвээр. Тэгээд энэ эмүүдийн нэг жорондор болохдоо 3-аас доошгүй юм бичим жор хооронд тусгаарлалтанд тэмдэглэлтэй байна. Жорыг бичсэн эмэгтэй нэр, эмчийн нэр, гэрч хэрэгээр болоод тодорхой байх хэвээр энэ жоруудаар ихэнхдээ яаж хэрэгэлдэх эмчийн нэр, эмэгтэй нэр бичигдээгүй ийм зөрчлүүд бол нийтлэг илэрсэн юм. Эмийн хөнгөлтөө өнөр цаг тухайд нь олгож ажиллаж байсан газрууд мөн байсан байна. Тодорхойлох юм бол Багнуур, Баханга дүүргийн эмийн үнийн дэд хязгаартанд багтаан үйлчлэгээ үзүүлж хэвсэн байсан байна.